Take it away. How much actually? 100이요? 50. 아, За, энэ фитэн одоогийн байдлаар энэ тоочтой байна. Энэ түлхүүр, энэ түлхүүр юм байхгүй байгаа хэрэгтэй юм байна. За, бид тодотгочихсон байна. За, болд. За, тоож онгойсон байгаа. За, байж. За, байж. За, бумаа ороод ирлээ. За, тэр тамга мөн үү? Тамга нь уу, тэмдэг нь үү? Наач тэмдэг. За, энэ харъя. За, энэ тэмдэг нь вэ? Буцаагаад хийлээ. Энэ юу вэ? За, ингээд сүүлдээ энэ нь тамга юм байна. Тэр энэ нь үү тий? За, ингээд тамга нэг хайрцаг авлаа ш. За, энэ эндээ тавина. За, ингээд нөгөө түрүүний тоож эвдэрсэн тул одоо бусад зүйлд гар хүрээгүй. Йой. Юу вэ нөө? За, чинь лац байна уу? Лацны юм байвал лацдах хэрэгтэй байна. Яг үг байгаа. За, тэрийг лацлаа. За, лацтай зургийг ав. За, ингээд тамгаа аваад. За, энэ удаа. Ингээд очлоо. За. Нааша 거기서 이제 За, тэгээд хэн арилж байгаа? Эрдэнэ хоёрын Аймгийн Эрдэнэ хотын ажлын тамгыг шинээр сонгогдсон Эрдэнэ хотын ажлын хэсгийг одоо ингээд бүрэн бүтэн авлаа. За, ингээд та дотоодод баталгаа болоод одоо яваад цаашдаа үйл ажиллагаа хийх боллоо. Одоо энэ тохиолдолд цепийн лацадна. Ингээд танд өрөөний түлхүүр цепийн түлхүүр нэг та яг ажил хүлээцэх таны дуудаад цэцэн нарыг дуудаад ингээд та ажил хүлээцүүлнэ гэдэг байна. За, түр тийш. Иргэдийн хурлаас ирж байгаа тогтоол шийдвэрээр бол энэ хуралдаар хууль бус гэдгээ албан ёсоор илэрхийлсэн. Тийм учраас бүрэн эрхээр хэрэгжүүлж байгаа иргэдийн хурлын даргын өрөөнд орж ирж түлхүүрнийх нь голыг сольж барьдаг энэ үйлдлээ зогсооно уу гэж тамгын газрын зүгээс албан ёсоор шаардж байна. Бид шаардлагатай бол дахин солино. Энэ албан ёсны дарга нь ирж ээж энэ өрөө барийг одоо хуулийн дагуу шийдэх ёстой. Та бүхний асуудал бол хууль дүрмийн дагуу шийдэгдэх ёстой байх. Иргэдийн хурлын тэргүүлэгчид болон ажлын албыг бид аюулгүй талаас нь хангах ёстой. Энийг албан ёсоор та бүхэнд бас мэдэгдэж байна.